АЗИЙН 10,000 хонжур цуглаа үндэсний хэмжээнд 3 туудаган албан ёсоор зохион байгуулагдаж байна. 10 машинтай хөтөлбөр 10 хоног дутмад 10 супер АЗИЙН тодруулах болно. Таны авсан цуглаа 10 тохиролд оролцож АЗИЙН нэмэвэл 10 машинч атгаад авах боломжтой. Супер шагналын сан болох 10 ширхэг Toyota Prius 30 автомашины албан ёсны баталгаа худалдаат авт Март төвөөс сонгосон тул хагас жилийн баталгаа дагалдан танд очих болно. 10 хоног бүр TV 5 телевизээр тохирол явагдаж автомашин, гар утас, 55 инчийн смарт TV, өргөгч, бүрэн автомат угаалгын машин, 1 сая төгрөг, 500 мянган төгрөг 3 азтан, хүүхдийн захилгаа машин гэх мэт супер 10 азтан тодорхой болно. Та дараах аргуудаар суглаа авах бүрэн боломжтой. WWC-ийн топ суглаа цэгмэн сайтаас хүссэн кодоо сонгон авах. Түшиг гов хангай компани Хаан банкны доорх сар гүйлгээхийн онлайнаар авах өдөр бүр матчин телевизээр 15 цагаас сүл телевизээр 18 цаг 30 минутаас тус та бүхэндээ нэвтрүүлгээр хүрч оролцох бүрэн боломжтой. Таны суглааг ажлын 3-аас 6 цагт топ суглаа цэгмэн сайтад байршуулан баталгаажуулж утсан тань АЗИЙН суглааны кодыг илгээнэ. Энэ хугацаанд АЗИЙН 10,000 төгрөгөөр амьдралаа томоохон өөрчлөлт Тус тэмээг хүртсэн азтай 600 гаруй оролцогчдыг та харж байна. АЗИЙН 10,000 хөтөлбөрийг аз одон алгандаан атгсан азтнуудын адил таныгч бас аз эвээх болтугай. Өөртөө итгэлтэй өөдрөг хүнийг аз хэмээдэг таныг АЗИЙН тэнгэр эвээх болтугай. АЗИЙН 10,000.